Эй, йоу, юу вэ сан гайс тийч байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр та бүхний харж байгаачлан бид нар цоо шинхэн цувралаараа уулзах гэж байгаа дүнхээр их таатай байна. За тэгээд инпут цувралыг маань бид нар болохоор дадлагын оюутнууд гэдэг цувралыг ингээд дөнгөж шинээр эхлүүлж байгаа маа. За тэгээд энэ цувралд болохоор манай Эйлинсах тэгээд Кобра нар маань хамт тоглох болно. Тэгээд бид гурав яг эпизод дээр өөртөөхөө чанал дээр хуваага тавих учраас дорд description хэсгийг шалгаад Эйлинсах болон Кобрагийн чанал дээр subscribe дарж дараа дараагийнхаа цувралуудыг үзэх боломжтой байгаа. За тэгээд товч танилцуулгын бод бид гурав үнэхэд бол имч болсон. Тэгээд бид гурав одоо хагалгаа хийх, хүн амьтны имчлэл нь ер нь бол имч ер нь бол тэгээд хийж болох бүх имчлэлийн үйл ажиллагаануудыг бүгдийг хийх гэсэн үг та тэгээд ямар ч зинхүү цуврал маань энэ биш тоглоом маань надад бол өнөхөр их таалагдсан юм чи та нарт таалагдана. Үнэхээр их ихтэй байна. За тэгээд өнөөдрийнхөө сонирхолтой нэг имчлэлгээ орцгоё. Я ерөнхийдөө энэ бол миний өрөө юм шиг байгаа юм. Тэгээд өрөөндөө бас جيمс мимстэй энэ дотор нэг галуу байна. Энд тийм дуу аялаад хажуу өрөөний ой хажуу өрөөнийхөө чивээгүй. За энэ бол би юм шиг байгаа. Йоо эндээр дүүр одонтай ой. За хэлмэй гэдэж үү юм. Чи хэлм. Уу. Балай минь баригдаач. Ай! Айлм. Эй, хурш. Хай. Нэш. Эсэнд юу очлоо тагмо. Аа, энэ арай. Энэ ингээд алим. Унахгүй ш тач ямар сайн ээ. Харин би нэг унахад түрүү сонь чадсаг. Оо ёо хөө чи булаачлаа ой. Өрөөд аваад. Эй. Эхлээд. Оо булаачлаа ой. Эй. Өнөөс өрөөд тэ. Корона. What? Корона. Корона гарын 1.5 метр цаг. 1.5 метр цаг. Ой. Ой. Савамаан бэрцээ нартай. Хөөе. Юу угаагаад байгаа вэ? Үстэй. Оо, үстэж болт юм уу? Хөөс мөс гараад. Болтгүй байна. Оо. Самга болац. За тэгээд энэ тоглоом энэ гар нь болохоор яг нэг хайнц юм литр шиг яадаг. Тэгээд бид нар ганцхан гараа өгөхөд өдөрдөг юм байлээ. Тэгээ ганц гараараа хагалгаа хийм гэсэн үг. Гэтэ бид нар зүгээрээ бид нар гурал болохоор бидэрт 3 гар байгаа гэсэн. Тийм үстэй. Аа? Чиг юм. 3 гараа. Чиг юм. Ой, дартаа ой. Цааш ой. Наа даач миний хөө. Чиг юм. Аа, хонда. Ой, дартаа. Ой, миний өрөөдөөс гараа чи. Хүүе. Оо, ий чи. Цааш ой. Зүгээр атчих шүү. Та нар ийм муухай. Энэ бүрэнээ хаал. Хаачаа. Ой, хаалтдаг. Ой, наа чи миний хаалтдаг ой. Эле, баригдаач тээ. Миний хаалтдаг. Оо, хаач юу? Бич энэ энэ. Яа, энэ ямар маус. Бич. За, арай. Йоо, яа, хитсэн бэ. За. Та наа маа аа. За. Это хайса хайфа вита. За. Эй, өөдөө салдарлаа. Эй, салдарлаа. Капра нэ шүрэт хайфа. Чи. Юу юм бэ? Чи на тэлцмээр үлдсэн байгаа юм уу? Тэ. За, хайпа. Эй, өнө трасна. Адан, биари. За, ийш. За, гурлаа. Эй. За, өнө трик зүгээр алх салар болно. Өнө трик. Өнө трик зүгээр л нэрээ. Яалуу өвчлөг. Би ч нэг өнөрлөө. А би ч хувцас салуутай. О, эмдлийн хувцаг өмсөн. Эмдлийн хувцаг өмсөн. А? За, би өмсөн. Энэ миний өрөө, миний өрөө байтуул. Оо. Таа.
Заавал цагаалаад. За цагаан халаад нэ. Хай. Хай. За за ингэ л болоо. За хайфа. За тэгээд ямар ч гэсэн бит 3 болол яг бүрэн имч бол болоогүй дадлага ойднууд байгаа. Тэгээд ямарсаа одоо дадлага бол шууд хүмүүс дээр хийнэ. За тэгээд өнөөдөр ихний залгуур. За энэ нь манайхан бэлэн байгаа. Юу балаар адаг байд ой. За чи зүгээр даалгараа. За ер нь бол зүрх мөрөгтэй л ошо олох юм шиг байна шүү залсаа. Базал та. Базал та базал та балаараа. За явцгаа. Heart broken. За ийшээ капсул руу дөрөөр. Энэ юу? Аа наа тугаар. Наа чи бидрийг дадлага руу шууд хүргэдэг. Та нар 21-р зууд амьдарч иж одоо. Баяртай. Баяртай. Өрөнд орлоо. Баяртай. Ой чи өөр ганцаар орсон. Баяртай. Чи чи ой. Аа за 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 орлоо. Яаж харагдтыг. Ой чи нашрой, нашрой. Чи чи нашрой. За өрсөө. Эй. Ой. Чи дэш нөлөмчөө яач вэ? Эй, энэ капра ягаад энэ дунд цай үлдээч вэ? Аа, капра тоста тоста. Оо, ядаргаад тэрдик баяр. За, тийм ээ. За. Нэш та пиори ч тийм. Би алга мач. Ой. Бид. За би алгадыг заяа бултан шүү заяа. Ойж орой. Би гараа жоохон сунгаад. А. За. А амар хазар ч тийм. Ой. 2000 years later. За, ажилтаар ажилтаа эмчнэр гэж та нар одоо эмч болох ч юм уу гэж юм ээ. Тэгвэл хавцд хэрэг энэ хавцыг нээж үзэх хэрэгтэй. Хаана? Хаана? Наад хавцаа. Хөөе. Одоо тавьчих та. Юу? Гоо! Тарцсан. Иш оо тарцсан. Хөш төр хөрч ирэх гэтэр энэ хагалгааны өрөө байна уу? Хагалгааны өрөө рүү орох юм уу? Хаглаа хийх юм уу? Энэ нартай зүрх. Хөө зүрхтэй бүтэц зэн. What? Хай. Манай биологийн багш хэлэхдээ болов. Би дөрөв. Нөхөр л үг. Би дөрөв. Нүд дээр цааш арчих юм ба. Ой. Ой. Аа энэ. За, гурулаа л хамтдаа шүү. Хамтдаа хамт төрж болохгүй. Энэ зүрх. Оо, зүрх. Оо, зүрх чинь цэгэр явуулсан гэдэг. Тэгэхээр тий. Энэ бол бэж. Энэ бол зүрх. Энэ. Аа. Энэ бол дотор нь бол гоё юмнууд байгаа. Цус байгаа. Цас сирине орно гарна. За байна. Таймер бүгсгэн юм бэ? Цэцгийн бүгсдэ чилтэр. За, хатро. Ара. Ушиш ушиш писэ интинг бас ой. Пис төрч гэж яа. 1.5 м чи. 1.5 м. О, бамброс. 1.5 м чи. Бэч. Аша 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 аша. Уш, на ба Ее, бамброш шиг үст. Ее. Оо, за, найс авцсан шүү. Яах юм? Яах юм? Энд дэр хаглах юм уу? А? Энд дэр хаглах юм уу? Бачи. За, бачи. Энэ юу юм бэ? Энэ юу юм? Энэ юу юм? Хөөе, энэ юу юм? Корша, гүйтэн. Бэчэ. Оо, бамброш шиг бийц солно. Ой. Бачи, яг энийг ингэс солгоч. Ба. Бамбош пас но яга. Эй. Та хоёр удаа юу юу. За хаяа. Ма. Би жоохон нөө бүх барилддаг юм хэлтэлтэй. Оо энэ юу? За, цай уух уу? Аяга одер. Оо. Цай уух уу? Аяга одер. За, айла надаа гэдэг дээ. Бэчэч. Бэч. Э за, зайлах нэг ганц. Ажилт орохоос юм ганц зөргөл. Оо юу асаад байгаа бэ хөө ёо. Кап та айкш. Би нэг бүхэлдэг ус авах гэдэг. За. Атгалч үдээ гэж. Өс тэр газар унтгалч үдээ гэж одоо. Ичээ атгалч үдээ.
За. Би чин атгал шүү дээ. Аа, ингэ зогсож байна. Надаа бас. Чаада нэг эмэгтэй биш л шээ, хөгшөө биш л харагчин. Арэ. Чин атгал шүү дээ. Йоо, та нар бүр амар гац шүү дээ. Яцаг хоёр. Хоёр пингдүүлээд тахь. Пингдээд бүр чичгэлээд хоёрч. Тий чи юм уу? Арай тавч. За за ийшээ арья. Ой, аль одоо наваа гарч, наваа гарч. Наваа гарч. Алтач. Алтар, алтар. Алтар, алтар. Аад, аад, аад. Би шидэн одоо. За, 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 за. Энд чи карт болсон биш та. Аль мэдэх үү стандаа. Чи, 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 чи. Би тэр картаа шуудаг юм руу. Хөө хайт чуу. Наа түрүүр үч орчлоо. Энэ байж тээ, энэ байж тээ. Хөө энэ нэр хоёроо. Аа, аваран да. За тэгээ шидэд оруул. Авцаа. Энэ миний цаашаа. Чм бух. Энэ чи бөхөрлөдөг, бөхөрлөдөг үнийх ин чи. За ой, харж ой. Харж, харж, харж. Харж. Хоёроо. За. Билнэ. Одоо би ийш яг оролцоо. Оо shit. Таарал чичээ. Тэр кошонк руу. Би ч ата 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 ката ката. Ата. Нэг. Нэг. Хоёр. Гурав. И. Нилээ ойрхон байлаа шүү. Аа. За одоо одоо минийх. Одоос минийх. За одоо ачаа. Нэг. Хоёр. Дөрөв. Fuck. Дөрөв. За за. Ээ за найс. Уншуул уншуулч хэл та. Алий. Оо. Шүштэй, шүштэй буруу юм бэрэд. Хайцаа. Чува. Хоёрын. О би яага босхой болоо. А за таар. Ара дэр. Одоо тавьчаа штэй. Оо, болохгүй юм. Арчгүй юм уу? Бич мэд. За таар, атар, атар. Тавч. Намай. Атар. Би хараач шүү дээ. Хавчихдаггүй. За, өвчтөнг авах уу? Дарлаа шүү. Билнэ үү? Бач энэ энэ лаборатори юм байна. За, энэ лаборатори нэг жоохон үүс сонирхъя те. Хоо би хотог алсан. Аа, за, энд цус байна. Ой, кобра байгуулгын цус наач юм. Бол. Аа. Энэ юу, энэ юу юм бэ? Цус юм уу? Энэ болохоор цус тийм биш. Тотог зойо. Энэ болохоор цус. Лүд стопер гэнэ. Энэ болохоор цус. Энэ цус. Мараха би ажиллаа гэсэн. Гэсэн явлаа, гэсэн явлаа. Залгаад байна. Баяртай. Ой. Ой. Яа чи? Зүг хава яваад. Чи яага ингэж байна? Бай. Oh that's. За кобра хойлол үлдэх шивтэй. Тийм ээ нөө. Ха. Амжуулчлаа. Аа тийм. Амжуулчлаа. Түхээ барьж. Барин амар гоо нимба тавьсан заа ёо. Бидний энэ. За. Үйд дотор үйд дотор үйд. Оо shit. Э. Юу вэ? Юу вэ? Аа. Алан даа. Ма. Тастан тастан. Урж тастан. Аа. Зүрх. Эсвэл зүгээр зүрх оор өмгөхийсэн зүрх. Өмгөхийсэн биш үхсэн. Биш тэгэд бид нар дэрэсээ. Хоёр тарэ, хоёр тарэ нэг сүхлөө юм уу? Энэ нар болоо. Оо. Энд дээр. Ой, энэ дэсэ гарч ийм байна. Эллэх үе. Ха. Ой, ачтай хувцсаа сольхгүй байна. Оо, миний хоч офис гинэ. Оо, юу бол? Оо, офис шүү дээ. Оо. Ой, энэ ичи дараагийн өрөө юм шиг бах юм. Хүй, эндээс нэг үе ирээд шүү дээ. Харин тий. Энэ Вентис. Оо, ямар сэт юм бэлэ алж кобра, кобра менж сүгш. Е. Е. Ноцро, ноцро яв яв яв. Үсэр тийш гарда. За чи. Нада шат бэлдээд өгч. Энэ дотор харта. Ө тийм штт. Тийм ээ. Нэг хүн нэг карта байна. Чи пууч мэд. Эсвэл пууч гэдэг. На карч бол пууч ямар авах тий. Чи пууч гэхэр хүний зүрх янзлах уу? Оо. Бэ чи. Хайра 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 хайра. Харчи. Эрэ. Чи яг ингэж харагч. Син дэше гарах боломж үү гэдэг юм. Биш гурлаа гол гурлан гол нь тэнд өвчтөг хүлээгээд байгаа шүү дээ.
тэр өвчтөр чин доор байгаа. Аа би энэ дэр гарахгүй л юм да. Ой доошо. Ой доор бүр өрөө байна хөөе. Доор өрөө байна. Хөш өвчтөнгөө эхлээд нэг эмчилчих үү? Яри тээ өвчтөнгөө нэг эмчилчихэл бол. Өвчтөнгөө эмчилчих дуусчих үү? Ой нарта. Ой шатны эвдэрсэн юм байна. Чи л гарч чадах уу? Оо саяны өрөө чи ийн байж дүү. Оо а нөгөө нөгөө карта аватар кобра. Имчи карта. Карт би оруулж ирээд байсан шүү дээ. А үгүй би аа. Ой. Тэгтээ заавал хөөе. Би чи ийм хоёр холбоотой биш шүү дээ. Нэг зүрхийн заавал хийж ийждээ карт оншуулж оруулах юм биш үү? Ха? Оо. Зүрх заавал хийгээд карт оншуулад яах юм биш үү? Оо. Одоо нөгөөдг нь асахын тулд нөгөөдг нь асахын тулд зүрх хийх ёгоос тэгээ. Оо тийм ээ. За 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 тэгэхээр ялчих ажиллаа эхлэе. Залуусаа. За за хүн аашли. Аахгүй. Ой аахгүй биш бид нар эвлүүлнэ гинэ. Имчлэнэ. Эвлэл. За далхын эвлэл дуус юм биш үү? Дуус дуус. За манай за өвчтөндө нэг нэр өгчихв үү? Сэрэрэ. Сэрэрэ. Аа. Жогон жогон шивртэй юу? Эй, чам ширхэе. Миний өгшөө одоо болно ой. Е! Е! Буцаад хий, буцаад хий. Буцаа хий. Йоо. Йоо. Йоо, за хин хүү амтай хараагүй зөө камерман байхгүй зөө. Хараагүй зөө. Тэр саний өрлөө зөө авгаа. Авгаач хий зөө. Хараагүй зөө. За саний болсон бүгд тэ мартаарай ой. Йоо. Марташ марташ. Айл. Йоо. Яага олж ба. Буцаа буцаа. Би буруу буцаа. Буцаа буцаа. Буцаа буцаа гэж буцааг хий гэж. Яаж татаад байгаа юм бэ? Яг ямар амхан тасард юм. Ой. Йе. Нүгөө гар тасцаа. Та салтаад ийн үү? Йоо. За. Йоо. Буцаад эвлүүлчлээ. Хэл нэ хойлог хөглөх гэж та. За зэрэгтэй цав нэг. 1 2 3. 3. Их хөө. Буцаага гэрэ. Буцаага. За зүгээр өстэй яа. Цус алдаад нилийн цусанд багдсан баха. Айл цус шахь. Айл цусаар дүүргээ хийчих л даа. Цус хэрэгтэй гэсэн үү? Өчи наад зүхээ одоохон байж яа надаа жоохон. За хаашаа тарьдаг үлээл нэх. Толгороо тарьдаг үлээл. Аа. Цус яах вэ? Бэч бэч. Зүрх дайрчлөө. Та хаашаа тариад байгаа юм бэ? Бэч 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 би яг амрууга. Оо сайхан уугаад байгаад. Ой цусныг нь үзүүлэлт наа нга. Тэрэд байгаа хөө та заавал тийшээ тань хэрэг байсан юм уу? За. Сөвлөгч хоёр сөвлөгч аа. Ойтно да. Би өнөөдөр имч заяо. Тоор дадлага ойтно заяо. Би өнөөдөр имч. За тэгэхээр бид нар бол маш имгцгстэй. Хөөе чи наата хөөе. Энэ дурак цай хаанаас ирсэн юм бэ? Хэлсэжтэй бөхөр байх гэж. Энэ имч болох заяаг дурак байх бэл хөөе. За тэгэхээр ингэнэ залгаа ашигласан энэ тарай марины юу байгаа ч дээ. Энийгээ бас цэвэрх бид нар бол маш цэвэрхэн байх хэрэгтэй. Тийм учраас энийгээ ил задгаа энд ингэж хайж болохгүй. Тийм учраас энийгээ ингэж хайж. 1.5. Энд задгаа тайхгүй. Зүгээр л аа наа чи бас тэгээд маш наа цогоос алга болчихсон заа юу. За аль миний хайхгүй. Багшихаа хийхгүй дагаад хийгээ. За, өдөрөндө хого энд хайж болохгүй. Тэгэхээр ил задгаа хайхгүй. Воо, ингэж алга болчихсон юм зүтэй. Аа. Ей, за сурцсан хайта. За хайфай. Ей. Ей, за хайфай. За, үнкээр үр бүтээл төгрөлөө. За, над хүний чинь зүрхийн нь бол салхал юм байл та. Ямар зүрх? Өш зүрх нь хөлөндөө үлдв лөө. Хөөе, буцаа хий, буцаа хий. Наа чи зүрх биш, наа чи зүрх биш. Ее. Гидсэн бүр. Хөөе, яаж яах яасан тарих шиг юм бэ наа чи. Ой. Ой чи ой. Наа та чи алхаар хаврагын л та. Эвдэрчлээ шүү. Хөөе. Хамаг гидэг бүр. Зүрх нь агуулт бол нилийн эдийн авах шаардлагатай юм шиг байна. Буцаагаа тийч чадах юм уу та? Ее, би буруу юм дастаа тайчлаа. Бэж ой, ой. Зүрх нь авсноо. Зүрх нь авсноо. Тэр зүрх авчлаа. Оо, тэр зүрх вэ? За, бэж. Манайхаа энэ минь газраар ингэж сарихгүй гэдэг хүн амтай гараг бах уу? Хол айч. Хол айч. Хотогроо айч. Ее.
Фэй. Ямар тэр их царай гараад. A few moments later. Ата яг миний үгээр заяа. Тэгвэл яг юу болж байгааг харж байгаа биз? За. Тийм ээ, тийм. Даллаад байх юм байхгүй. Гэхдээ эмчээ эмчээ сая гизэн дээр тарих байсан үгүй. Тэр юу дараа ирэх. За. За залцсаа. Тэгэхээр одоо жоохон миний үгэнд орж явна заяа. За. Би өнөөдөр ихэмж тоор өнөөдрөөс өвлөгч гээд хэлж дуусах. Барилах уу? Энэ ширээг ингэдэг нь яаж байгаа? Барилах уу? Солир өдөө. Карт барилах уу? Барилах уу? Барилах уу? Заарай. Аааа. Өштөөц. Сайн байж гараа. Энийг авчи бай. Алиг. Наас дахиж хэрэг болохгүй. Наад гарч яах юм? Наадлаа л. За. Өвчтөн гараад ирсэн. Одоо энэ чинь алах. Йоо, чи надаа таалга нэвдээ ачуу яачуу сая. Тэр тийг чинь. За, яах вэ? Та юу аваад дэр? А? Надаа хаяа. Цус аваад дэр. Энэ хүний цус нь гарах юм бол та шууд цусны шахах шүү зоо. Энэ хүн юу болчихсон? За, копра алхав дэр. Одоо энэ хавиргын нөх хугална. Мэнд өгч. Тэжээ. Тэжээ. Ой. Бэрэт. А! Яач вэ? Алхын би Бэрчи. За. За. За одоо би цус алдуулах зүгээр шахаад билээ. За би нөгөөд тийм та нөгөөд тийм бэрчих. Эс та улаан цус наачи цус алдуултын зогсоод шүү зоё. За. За. Одоо ой ой ой. Бити тарих руу. За, хаглаа нэг. Хаграад бэ цараа. Хаа чи. Энэ чинь бас. Чи ичээрд байхгүй. Мотор зөхөр яаж энийг тарина ирнэ. Бич одоо. Бич. Аа. Бич ингээд ингээд аа за одоо ингээд. Аа одоо ингээд хажилтлаа нөтч юм. Оо хаграад байна вэ? Ни хин чи бөхсөн тарина. Аа бич холцоолцоо хэлээ хайлаа холц. Аа? Интересэн. Ё. Юути. Илэх нэг аваарай. Аваарай салгараа. Юу вэ? Одоо цус дээр. Одоо цус багтаад байгаа. Одоо цус сагтаад байгаа. Цус сагтаад байгаа. Одоо надаа шах. Шахаач. Толгороо шахаа. Цус нь багсаад байна. Ёо. За, цусын тогтооч чадсан. Ёо, за. Одоо зингүүд цусын тогтооч чадсан цусын шахна. А, одоо Илэх надаа. Одоо надаа нөө миний зааснаар. Далд орвол. А. Яг зөв. Ингээд алга болчихсон. За. Өш тэр тэрэнгээ салгаач ёо. Эзүүгийн салгаач. Ой, тийч ёо. Чи буцаагаас орлоо баг. Жий, гоо гацсан. Гарын буцаад. Болохгүй шүү. Ёо. Өшин юу дуугаад байгаа юм бэ энд? Энэ цусны харагдчихсан. Энэ ямар хэрэгтэй юм бэ? Ой, бэж одоо надад зүрхийн суугаад шүү. Зүрхийн Гарна шүү дээ. Та нар. Ингэч. Ой, болоцлоод байна. Арахгүй. Арач дээ. Ёо. Ой. Энд доороос нь. Аач. Оо, вэжгэр би нэг илгийг авчихлаа нөө. Ой, илгийг тасарчсан. Бэ. Гарна. Ой, цоцоос алдчихгийг мэдүүлээрэ. Элэ гарна. Гарна арач. Яна цус алдаад байна. Ой, энэ ч үхлээ. Үхлээ шүү дээ. Нүдэн дээр чадарлаа. Нүтэн дээр чадах юм. Яа. Цус тогтоод гин шах. Хөлрүүн шахах нь ямар очир тамтэ. Хамаагүй тогтчихлаа байл хаашаач гэсэн. Наа чи цус нь стил баг байна. Дахиад цус хэрэгтэй юм байна. За. Байла би өөрөө шах. За сайн нэг гар тасдгал буруу юм бачил. Баяр тий. Дж. Хин сай гарын тасдчих шүү. Мэд катэн. Тэгэр хэлсэн гадаа нэг л. Үн чи дуусчлаа. Энд чи таатай биш үү гайс ой? Гур биш шттэ үгээсээ. Яг бүүти. Одоо ихэд цус байхгүй. Би яг ингээ хацаглан шахаж байгаа нь бас зүг ч юм уу, ч юм уу. За, цус нь 3149 та. Зүгүр. За, аль зүг. Цус нь хаана харагдаад байна? Хаана чам. Ийш тавиад. Зүгээр авчих. Салдгваа. Алус.
Тусын тогтоо, тусын тогтоо, тусын тогтоо. Оо за зүрх. Someone's messed with the fridge door. Ой, тусын тогтоорой. Яна, тус тогтоод байгаа байхгүй болсон байна. Ата нэг байсаа. А тогтоо. За энэ нэг инструмент үлдээч. За залгасаа бидэрт одоо шинэ зүрх хэрэгтэй. Тэгэхээр нөгөө дээдлийн өрөө рүү ороод эмчийн тус ногоон шүү дээ. Ой, тэр ногоон зүрхээ угаасаа энэ тавих бол болоо юм шүү, guys. Ой. Үгүй болчихсон шүү. Одоо нөгөө карт энэ тавил. Ой, одоо карт авах. Үгүй, наа чи өөрөхгүй, наа тоо карт чи. Наа тоо карт чи. Look. Don't believe anything she says. You don't know what she's capable of. I've got to go. Stay alert. Энэ дээр нэг хүн дуграад байгаа хэрэг байна. Наад хүүхдийнхээ үгээр гаргаж ороо. Гэтхгүй. Энийг дараа бүгдийнхээ өвөнд битээ ороо зүгээр боломжтой гараа л гэдэг. Тимш ороод үзчихэлтэй бай. Надруучи яг гол нь орж болж гинүү. Энийг холдуулж яагаад? Аа. Үс. Аа? Заатал үсэртэй. Оо. Би дээр гарсан уу? Болохгүй. Ого, гараг. Бэцэ, бэцэ. Энийг даатан дээрс тавьчи. За. Ингэ чаа. Би санал аваад дэрээ. О о о ой ой талсаа за наа за наа чи найс тэт маа ту орчих уу мэй чигш би бид хоёр энэ гөр яах ой хоёул яаж гарнаа ой мэдхгүй ой шин дотор ч юу ч алга нэг ундаа тэгээд нэг ном тэгсэн хоёр талд нь зүгээр нэг хоёр сенс өөр явах цан байхгүй шүү дээ ой шин гэдэг ой энд нууцгүй амьдрдэй юм шиг байна. Энэ тарта нэг ном нэг ундаа уухгүй. Бид тэрийг харж ирэх гэж байна. Оо. За, бисээ таны бүсэлчил. Баярлаа. Тэг копла тэгээд манийхаа бичлэгийг сарчихгүй л. Цаашаар. Цаашаар. Оо. Ингээ өөр юм байхгүй. Тийм бай. За за, нөгөө өвчтөн чинь бүр баларлаа. Хамаг дотор хэрэгтний салгаа хийцээ одоо тэгээд. За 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 за. За очлоо очлоо. Копла на карт. За явц. За, за яа. Шатаа. Шат чи мэдхгүй би. За, одоо энэ чинь шин зүрх болох хэрэгтэй. Julian, you know arms and legs don't belong in there. Шин зүрх, шин зүрх. Йоо, хүл мүл зөндөө юм биш тийм дотор. I'm sure it is, but secret projects on your own time. Ната дар. Шин зүрх. Шин зүрхтэй болсон. Хөөе, та нарыг наана байж та. Наана байж гараа. Наана байж гараа. За. Юу ямар энэ дотор амар хүйтэн байна. Чи натаа болчоо чи. Эй! Ху! Тэшэр. Уху! Эй! Уху! Энэ арта зүрх. За хай фай хай фай хай фай. Наш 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 наш. За. За натаа дурак гэж одоо амьлуулахгүй. Би чи доторх эргэтнүүд нь энэ тариг авда. А шахаж тарай байхгүй шүү. Йоо. За за болоо. О. Тэгээ сайн хавирга маврга нь ингээ хамаагүй юу? А тэр нөө өөр тасгийн эмчнэр хийд юм байлаа. Гурлаа зүрхэл солих хэвээр байна. Өдөр чинь их юм шин ч үдэ. Тэрийн тэр надтай guys энэ илгийн бүрийг буцааж өгөхгүй л тэ гэхдээхгүй. Оо. Та бэлэд юм уу хайфай? Бэлэд юм уу хайфай? Өрөөнд төр. Талын дээр очи. Оо! Эй! За бэлэд юм уу хайфай? Эй! За өнөөдөр өвчтөн гүнхэрсэн эмчилж чадлаа шүү бид нэ. Зүрхээ ямар ч алдаа гаргаагүй. Бид ямар ч алдаа гаргаагүй шүү. Үнэхээр сайн байсан. Яг хөө 5500 мл цуснаас 3600 мл цустай болгосныг гэж тооцвол үнэхээр сайн байсан. За хай фай фай. За за тэгээд энэ удаагийн эмчилгээ энэ хүрээд өндөрлөе гэж бодсон. Та хоёр наана нэг хөөрхөн зогсчихэд байна. Үгүй ээ. Бид хоёр суун.
За тэгээд өнөөдөр юмшлиг таалагдсан гэдэг үнээр их итгэлтэй байна. Тэгээд ямар ч гэсэн өнөөдөр юмшлиг таалагдсан. Лайк авчиг дараарай. Тэгээд доор description хэсэгт манай Topra болон Alien's Cafe YouTube channel байгаа. Ороод channel-ыг нь subscribe дарснаар дараа дараа чих хамжтуудыг бот боломжтой байгаа шүү. Энэ ороод юу юм даа. За тэгээд бас миний channel дүн шинээр орж ирсэн бол яг одоо subscribe чиг дараа тажилтлаад хонхыг дарснаар миний дараа дараа юмшлиг stream-ууд цаг алдалгүй notification хэлбэр очих боломжтой байгаа шүү. Оо яг үнэ. За тэгээ дараагийн бичлэгийг хурдан үзмээр гарах юм бол яг одоо лайк давчих дараарай. Тэгээ дараа дараачхан сонирхолтой бичлэг төр уулзцай. TJ байла. Peace out. Bye. Woo.